Би Булган аймгийн Бугцсумын малчин, нэгдүгээр Баян Төгөл багийн малчин Тунгалаг гэдэг хүн байна. Аа, манай мал урд урд жилдээ бол яг алдаж онч их зарим жилдээ их муу, зарим жилдээ гайгүй тэгж онд минь дордог байсан. Тэгээ би энэ тав эрдэнэ гэдэг юм бүтээгдэхүүнийг хэрэгэлснээр нодын өвлөс их хэрэгэлсэн. Энэ бүтээгдэхүүнийг хэрэгэлснээр энэ хавар, энэ намар, энэ нодын өвөл хавардаа ерөөсө мал айгүй сайхан онд орлоо. Ямар ч байсан гэсэн л ямар ч төл малын хорогдлоор хөдөл байхгүй. Тэгээ малын идэхүү хэмнэж журчлыг их сайжруулдаг. Мал муудаад нэг идэхүү хэмдаасаа муудаад ингээд нэг эхийгээд энэ төр ирэхээрээ зэрэг энэ бүтээгдэхүүнээс өгчхөр идэхүү хэмдаасаа орж идэхүү хэмний журчлсаа авч их сайн бүтээгдэхүүн юм шиг санагдсан. Одоо энийг ер нь хэрэгжилж байгаа. Одоо энэс хойш энийг хэрэглэе. Тэгээ хэвэг мэгээ энэнгээрээ зуураад өгчүн. Өөр болохгүй байгаадаа энэнээсээ 20 грамм шифрээс 50 грамм шифрээс 500 граммны ундааны сав савар том өхөр мөхөрт бол хамаагүй тэгж их хэмжээгээр энэ төр өгөхэд нь бол аюулгүйсэн идэхүү хэмнээхээ журчлыг авч тэгээ бүр хэвтэрд метрд орцсон байх юм бол босч ирээд идэхүү хэмдээ ороод энэ төрийн тим байсан. Тэгээд энэ хавийнхаа усууд ч гэсэн бос сурчлаад их сайн бүтээгдэхүүн юм уу гэж бодож ямар ч хэсэн гэсэн даарч ичрэн халуурч үлэрнэ гэх юм бол энэс л их бага хэмжээнд хамаагүй том малынхаа том багыг харж байгаа л өгнө. Тэгээл энд одоо тэдвэн хэмжээний өгчин малчин өөрт багцаа байгаа ш. Өгчих юм бол яах вэ гэж бодож байгаа л өхөд л яг зүгээр. Тэгээл ер нь өглөө мөглөө босоод ирэхэд зайхан идэхүү хэмд орцсон. Алуурч ичрэхэ байцсан энэ төр байж идэг. Тэгээ би энэ бүтээгдэхүүн нэг маш сайн бүтээгдэхүүн байна гэж бодож байгаа.